Дэлхийд даяар мэдээлэл холбоо хурцтай хөгжиж байгаа өнөө үед манай улсын холбооны салбар энэ зэрэгцэн очихын тулд хүч чармаалтаа гарган хөгжлийг алдахгүй тулд өөрсдийн судалгаа шинжилгээ хийж түүнийгээ бүтээл болгон туйрван холбооны салбарт хувь нэмрээ оруулж байгаа шинжлэх ухаан технологийн их сургуулийн хараа мэдээлэл холбоо технологийн сургуулийг ерөнхий боловсролын сургууль төгссөн төгсөгчид ихээр сонирхох болжээ. Улс орон хөгжихийн тулд шинийг санаачлан өөрсдөө бүтээх нь хамгийн чухал. Тиймдээч инженер техникч хамгийн эрэлт хийгцэгтэй байна. Шинжлэх ухаан технологийн их сургууль жилдээ олон мянган мэргэсэн боловсон хүчин бэлтгэн гаргаж байгаа. Тэр дундаа тус сургуулийн хараа мэдээлэл холбоо технологийн сургууль нь инженер техникчдийг мэргэжлийн төвшөнд бэлтгэн гаргаж 70-98% ажлын байртаа болгож судалгаа шинжилгээ хийж бие даасан орчныг оюутан залууст бүрдүүлдэг гинэ. Тус сургууль нь энэ жил элсэлтийн ерөнхий шалгалтанд одоо тал нь 400-аас дээш оноо авч чадсан залуусыг элсэх боломжоор хангаж өгсөн байна. Ингэснээр элсэлтийн ерөнхий шалгалтанд хангалтгүй дүн үзүүлсэн ч улсын сургуульд элсэн суралцах боломж хүүхдүүдийн өмнө нээлттэй болж өгч байна. 4 жилийн хугацаанд одоо суралцаж гараад төгсөхдөө оюутан мэдээлэл технологийн чиглэлээр бол бүхий л одоо шинэ технологиудыг одоо мэдж сурч тэгээд төгсөж гарна. За тэгээд төгсөж гарсны дараа бол оюутан бол яг хөө тэр өөрсдөө бие дагаад одоо тэр чиглэлээр компани байгуулад ажиллаад явах бас боломжтой. Нөгөө талаар бол яг хөө тэр мэдээлэл холбоо технологийн чиглэлийн бүх компаниуд болон улсын байгууллагуудад одоо ажиллах боломжтойгоор онцлог юм да. Сүүлийн жилүүдэд мэдээлэл холбооны салбар хурцтай хөгжиж дэвшиж байна. Манай улсын хувьд энэ хөгжлийн ард хоцролгүй энэ зэрэгцэн алхаж өөрсдөө бүтээл туйрван Монголд брэндтэй болох гол зорилгыг урьдчилан олгон ажиллаж байгаа нь оюутнуудад суралцах хүсэлт нь үнэтэй хувь нэмэр болж бие даасан бүтээл туйрахад дэмжлэг үзүүлдэг байна. Өнөө цагт салбар болгон мэдээлэл холбоо технологийн ачаар түүний тусламжтайгаар өснө дэвшиж байгаа боловч энэ салбарыг хараахан хөгжлийн гол цөм гэж харах байгаамаа. Хэрвээ дэмжлэг үзүүлэн дэмжээд өгвөл энэ салбар манай улсыг эдийн засгийн хямралаас гаргаж магадгүй томоохон хөрөнгийн их үүсвэр болгох сайн талтай юм а. Манай сургуулийн бол яг хөө тэр энэ 8 хөтөлбөр бол ер нь 8 л нийгэмд хамгийн их хэрэгцээтэй мэрэгжлүүд гэж үзэж болно. За тэгээд эдгээр мэрэгжлүүдээс бол яг хөө тэр чинь одоо програм хангамжийн мэрэгжил гэдэгт бол бүхэл одоо програмчлалын технологиуд бүхэл талаар энийг бол одоо үзэж судлаад ингээд төгсөж байгаа. За дараа нь болох дээр системийн аюулгүй байдал гэж байгаа. За энэ системийн аюулгүй байдал гэдэг нь бол орчин үед бол яг хөвгтөр мэдээлэл алдагдах, мэдээлэл одоо нууцлал үгүй болох те эдгээрүүдээс одоо хамгаалах ямар технологиуд байдгийг, ямар арга барил байдгийг эдгээрүүдийг бүр мөсөн одоо эзэмшүүл төгсөж байгаа юм. За тэрний дараагийнх нь болох дээр систем мэдээллийн технологи гэдэг эдгээрүүд нь бол одоо бүхэл албан байгууллагууд өөрсдөө дотоодын мэдээллийн системүүдтэй байж байгаа. За тийм учраас эдгээр мэдээллийн системүүд зориулагдсан инженер техникийн ажилчдыг бол одоо манайх бэлдэж гаргадаг. За дараа нь болох дээр утасгүй холбоо гэж байна. За энэ утасгүй холбоо бол яг хөө орчин үеийн бүхэл тоног төхөөрөмжүүд бол бүгд утасгүйгээр хоорондоо холбогдож ингэж ажиллаж байгаа. Энэ чиглэлийн өөрөөр хэлбэл инженер техникийн ажилчдыг бэлтгэж гаргадаг учраас маш их эрэлт хэрэгцээ ихтэй байж байдаг. Төрийн дэмжлэгийг нийгмийн халамж өгөхий яа магадлууд авахаас гадна газар доорх баялгаа ашиглах шаардлагатай гэсэн нэрийн дор уул уурхайн салбар ихээр авч төрийн түвшээдийн гол анхаарал эдгээс салбарт төвлөрж байгаа. Газар доорх баялаг нэг л өдөр шавхагдаж дуусна. Харин мэдээлэл холбоо технологийн салбарт анхаарал хандуулан усаас дэмжлэг үзүүлбэл энэ салбарын хөгжил магадгүй ирээдүйд хожоод улсын төсөвт томоохон хувь нэмэр оруулах салбарын нэг болж хөгжих нь ойлгомжтой юм а. Дэлхийн бусад улс орны жишгийг харахад энэ салбарын хөгжлийн ачаар улсын төсвийнхөө ихэнх хувийг бүрдүүлж байна. Энэ дэвшлийг бий болгохын тулд мэргэжсэн боловсон хүчин бэлтгэн гаргаж байгаа мэдээлэл холбоо технологийн сургуулийн гадаад сургуультай хамтран ажиллах хүрээндээ Монгол оюутныг суралцах 4 жилийн хугацаанд нь гадаадд суралцуулан давхар диплом олгож эхэлжээ. Энэ мэтээр манай улсын холбооны салбар хүч авч хөгжвөл улсад томоохон хувь нэмэр болох юм. НБС 2